Ёсүхэй баатар Монгол эрэлхэг зүрх. Монголчуудаа, эх орноо гэсэн халуун сэтгэл зүрхэндээ дүрэлзэж байна уу? Тэгвэл бидний түүхэнд мөнхөрсөн эрхэм баатрын тухай ярилцъя. Ёсүхэй баатар бол Чингис хааны эцэг бөгөөд Монголын түүхэнд томоохон байр суурь эзэлдэг. Тэрээр хамаг Монголын нөлөө бүхий удирдагчдын нэг байсан юм. Түүний амьдрал нь баатарлаг тулаан, улс төрийн хурц шийдвэрүүдээр дүүрэн байсан. Ёсүхэй баатар эх орноо хамгаалахын төлөө бүхий л амьдралаа зориулсан. Ёсүхэй баатрын эх оронд чүүлсэнд Монголын ирээдүйд асар их нөлөө үзүүлсэн. Түүний удирдлага дор монголчууд хүчирхэгжин нэгдэн нягтарч эхэлсэн. Түүний үлдээсэн өвөнд биднийг эх орон ч үзэл, үндэсний бахархлаар хөглөж байдаг. Ёсүхэй баатрын гавьяаг үеийн үед дурсан санах болно. Ёсүхэй баатрын түүхээс суралцаж эх орноо хайрлах сэтгэлээ улам бадраацгаая. Монгол хүн бүр эх орныхоо төлөө зүтгэх үүрэгтэй. Түүхээ судлаж баатруудаараа бахархаж эх орноо хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулцгаая. Энэхүү видеог найзуудтайгаа хуваалцаж эх орон ч үзлийг түгээгээрэй.